Байна уу? Байна уу? Аа байна. Сайн байна уу? Аа, байна. Уран бэлэгтэй ирээ. Ямар? Уран бэлэг байна уу? Аа би байна. За, Монголоос нийслэл Улаанбаатар хотоос FM радио долгионоос холбогдож байна. Юуны өмнө танд олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр Мартын 8-ны баярын мэндийг хүргэе. За баярлалаа. За, тэгэхээр Монголоос ярьж байна. FM радиогоос ярьж байна. Танд зориулан уцтай айдууны мэндчилгээ ирсэн байна. Та уцаа барьж байгаад мэндчилгээг сонсоорой. За. Аа баярын. За, тэгэхээр хамгаа сайртай уран бэлэгтэй олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр Мартын 8-ны баярын мэндийг хүргэе. Чамдаа хязгааргүй хайртай шүү. Зүрхний нандин бүхний ганцхан чамдаа л зориулъя. Зүгээр л чамтайгаа хамтдаа байхыг хүсэж байна. Надтай ирсэн миний шүтэн насан үрдийн минь аз жаргал чи минь юм шүү гэд энэхүү мэндчилгээг Бямбагийн зүгээс өнөөдрийн бас баяр дээр баяр бэлэг болгож илгээж байна. За баярлалаа. Тэгэхээр та уцаа барьж агаад энэ мэндчилгээг дуустал нь хүлээн сонсороо танд зориулаад дараах гайхалтай нэгэн дуугаар айдууны мэндчилгээ дэвшүүлсэн байгаа. Тэгэхээр хоёлаа бас нэг сайхан дууг сонсоод эргээд уулзъя. Тэхүү уран бэлгээ. Тийм, уцаа барьж агаад мэндчилгээгээ сонсоорой. Тэгээд дараах дуугаар айдууны мэндчилгээ дэвшүүлж байна. Зүрхнээс сурсах аялгауг шүлэг болгон бичиж, зүүдний сургах дүрийг сахиус болгон шүтэж, эгэл нэгэн сэтгэл жолоо алдан тэмүүлж, энэ хорвоод зөвхөн чамайг л хайрлаа. Хайртай шүү чамдаа гэд уран бэлэгтээ зориулаад Бямбагийн зүгээс илгээж байна. Ариун нанд хараа өөрөө би олсон юм. Академид таяхгүй хайр гэдэг ганцхан амьдрал тийм бидний хоёрыг учруулсан юм. Хэсэг чимэр байхгүй бол lonely, хэрв чимэр хамт байвал lonely. Тал зүрхэн чи, тал зүрхэн би, таач байсан бүчүүчүүдэд танхиадхан чи. Гэрэлгийг амин өнгөж инэгээр гих наран саран шиг надад хിവэрэ. Дандаа чим надад цуг гүлний сэрэ. Би чамд хатаа шүү надад ирэхлээр. Энэ хорвор дэлхий дээр игэд даруй ихний минь итгэл сэтгэл хөр шүү энэ миний хайр минь. Чаргал цодон хуваалцъя заяа энэ тулд. Самбо твийн наран доор нэг нэгэ харж идэ. Хайр хайрын дотроос анхны хайр үнэтэй гэдэг ханашгүй жаргалын амтан дурлан шунан сэрэгдэг хүн бүхэнд нандин дурсамж хайр нэрээр үлдэгдэн хүсэл нээлж жаргал амсаж үеийн үедээ үлдэгдэн дууны бадаг дундрашгүй дурлал хинэл дуусашгүй дурсах өдөр туулах замыг чамгүйгээр төсөөлөшгүй хос зүрхийг сэвтэхгүй хорвоо хамтд туулан ховор нандин үг бүрийг чамд зориулж дуулан дуулан. Учрах ёстой бүхэн учирдаг гэдэгт би итгэдэг. Ургах наран зүг үргэлж чамтайгаа би сэтгэдэг. Ажим гэтлэг онцаг хугацаанд амин хайрыг хүртээдэг. Ахих тусам бодол дүнжих гэгээ хүслийг бүтээдэг. Хилэх сайхан үг багтах инхний чимэнтэй билээ. Эцэр чамин үл өрнөх хатан чимэн ухаан билээ. Ичээ нэмэх нарны тусгал миний гэр хийгээ билээ. Эрдэн болсон их хөрсийн их билээ. Хайр минь билээ. Учрах ёстой болоод хайр минь хоёлаа учирсан. Учирсан бидний хайраас дөрвөн өрмөн ургасан. Хан мэд хань мэдээ ариун цагаас сүү. Хайрыг харамгүй асгаж байдаг мөрөөдлийн минь хайр. Сэв цэвэрхэн сэтгэлтэй үзэгсэлэн гоо миний хайр. Үр зүрхэнд үргэлж орших ариун нандин анхны хайр. Сэв цэвэрхэн сэтгэлтэй үзэгсэлэн гоо миний хайр. Үр зүрхэнд үргэлж орших ариун нандин анхны хайр. Бусдын харцан чамтайгаа өртөх дуртай. Бусадтай нийлэхдээ чамайг л ярихыг хүсдэг юм. Болж л өгвөл чиний дэргэд байгаад л баймаар. Би зөвхөн чамаар л гангарах дуртай. Хайрт минь, бүсгүй минь, чи минь толон дарахтаа үргэлж нэмсэглэж байгаарай. Бүдэр чонсон чулууга хараад чи нээж яваарай. Эрхэц нараа тойрон эргэх тэнхлэгэн чи билээ. Эрдэмтэн мэргэд чамайг жаргаах гэж сургаал намаа хайрладаг юм билээ. Энэ цэлмэг хөх тэнгэрт минь алгасалгүй нар сар хүртэл чиний ил төлөө ээлжлэн хөөрч мандаж байдаг юм. Хайрт минь, чамдаа хайртай шүү гэд. Энэхүү мэндчилгээг олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөрт зориулан хайртай уран бэлэгтээ зориулан Бямбагийн зүгээс илгээж байгааг хамтдаа хүлээн аван сонсож байна. Аз олон Солонгос улс руу бид мэндчилгээг дамжуулан хүргэж байгаа. Зүрх минь чамтай зүгт юм уу? Зүтээ чамтайгаа өсөт юм уу? Зүг үчний зөөлөн зүтгэд хайд би уяраа. Зүтсгүй харуу хайрыг чамаасаа мэдрээ. Харамчаарэ харамгүй харуул хайр. Хайрынхаа түүхийг хамтаар хариул. Учирсан мөч, уулсан цаг. Сайхан мэдээ санагдан уучлах ёстой. Би багтаа хүүхэд байхдаа амьдралыг таних ухаангүй байхдаа анхны харцсан амьдралын минь алхам ах чамтайгаа анхны хайр минь байгаагүй биш байсан юм охин одоо хүртэл сэтгэл зүрхэнд Өглөөний цэвэр тунгалаг агаараар өнөм мөнхөд цогтой амьсгалъя. Үлгэрийн юм шиг инэл орчлонд үүрдийн юм шиг хамтдаа амьдрээ. Хайртай шүү чамдаа. Олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр Мартын 8-ны баярын мэндийг хүргэе гэж уран бэлэгт зориулан илгээсэн мэндчилгээг бид бүхэн хамтдаа хүлээн аван сонслоо. Эргээд мэндчилгээнийхээ эзэнтэй холболтыг хийж байна. Байна уу? Аа байна. За, танд зориулагдсан өнөөдрийн баяр дээр баяр нэмсэн гэнтийн бэлэг мэндчилгээ Монголоос инхүү танд хаяглагдан зориулагдсан хөрлөө. Тэгээд мэндчилгээ таалагдсан болов уу? Мэндчилгээ хүлээж авлаа хэрхэн Аа санагдав? баярлалаа. Баярлалаа. За, мэдээж Бямба манаас мөн Солонгостойгоо тийм ээ. За, тэгээд та хоёрт сайн сайхныг хүсье. Та өнөөдөр энэ сайхан баярынхаа За, өдрийг бас баярлалаа. сайхан тэмдэглээрэй. Хүний нутаг та нар маань биеэн сайн бодож яваарай. Сайхан За баярлалаа. баярлалаа. Баярлалаа, баяртай. За. За баярлалаа.